батлагдахдаа 28,000 хүн хамрагдана гэж судалгаа гаргасан юм байна. Гэтэл 8,000 өртөө 8,000 хүн хамрагдсан юм байна. Энэ ягаад ийм бага хүмүүс хамрагдсан юм болоо? Хүмүүс энэ ер нь энэ хууль сурталчлах ажил бага байна уу? Иргэд мэдхгүйгээсээ хоцроод байна уу гэдэг асуудал байна. За бас надаас хүмүүс асуусан байл та энэ малчтын Адаанс устсан үед бол яах вэ? Энэ хамрагдах боломжгүй болчиход байна гэж байна. За мөн хуульд хуваарай хөдөлмөр эрхлэгч тухайн үед татвар төлж байсан бол хамаарна гэсэн. Тэгэхээр энэ нийгмийн даатгалын татвараа нөхөж төлөхөд саад болох уу гэсэн нэг иргэний асуулт. Яруулах. Байнгын ороо хууль сунгалч. За, бүх чуулганы бүрд орчих. За, одоогийн гүшүүний асуултанд хариулъя. Тэгвэл энэ хуулинд бол 2017 онд батлагдсанаа шимтгэл бол өндөр байсан. Үүнийг бол 2019 онд Чин зөрг сайд тухайн сайд багтаа оруулж ирээд энийг 42,000 төгрөг болгож одоо багасгасан байгаа. Үүний үр дүнд бол энэ жил өнгөрсөн 2020 онд бол нийтдээ 9,000 хүний одоо 8,700 орчим хүн нь одоо энэ хуулинд хамрагдаж шимтгэл төлсөн байгаа. Тэгэхээр шимтгэлийн хувьд бол үнэхээр одоо хангалттай бага түвшинд байгаа гэж бас энэ засгийн газарч болон одоо хууль тогтоогч нар үзэж байгаа. Өөрөвлөл 10 жилийнхаа нийгмийн даатгалын одоо нөхөн төлж байгаа шимтгэлийг 5 сая төгрөгөөр төлчөөд дараагийн 10 жилдээ 50 сая төгрөгийн одоо тэтгэвэр авах ийм л одоо чухал хууль байгаа. Ийм учраас манай одоо ард иргэд ялангуяа одоо малчин хуурай хөдөлмөр эхэлж байгаа хүмүүс энэ хуулийг сайн амрагдах ёстой. Тэгэхээр малчны Адаанс байхгүй бол энэ тухайн одоо нутаг дэвсгэрийн засаг даргын тодорхойлолтоор энэ одоо асуудлаа шийдэх боломжтой. Хөөрэ хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн хувьд бол энд хамрагдах нь одоо маш бага байгаа. 500 гаруй хүн, 568 хүн хамрагдсан байгаа. Тэгэхээр энэ юунаас болж байгаа нь тэгэхээр татврын дэвтэр одоо богинохноор хэлчих. Татврын дэвтэр байхгүйгаас болж байгаа. Өөрөөрлөө 1990-ад онд тэр одоо хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа хүн байхгүй томоохон компани хүртэл татврын одоо асуудалтай байсан. Тийм учраас хилцүүлгийн явцад байнгын орондор анхны хилцүүлэг дээр татврын дэвтрийг одоо заавал шаардахгүй байх ийм зарчмын зөрүүтэй сандлыг гаргаж энэ одоо хуульд илүү олон одоо хуваарь хөдөлмөр эрхлэх тэр хүмүүсийг эрхлэх хүмүүсийг хамруулах талаар ажиллана гэдэг хэлье. Баярлалаа. Захмаар асуулт байхгүй. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За дэмцэн дэмжээгүй гүшүүд